Хөөе, ядаж энэ сард байлгачих гээд хэлээд өг. Манай нэг ажилтан гэнт үхчгээд байна. Дандаа хүн үхэж байх юм. Хөөе, хүн үхчгээд байхад яхаараа ганц ч дуудлага ирдгүн юм бэ? Дэлхий дээр мөнгнөөс өөр айх зүйлгүй жээш. 7 настай охиноос өөр холбоо барих хүн алга байна. Хүн байна уу? Хөөе, Хараагүй дүлий өнхөө. Ийм хүүхэд төрсөн гэд хайж яваа зугтаж алга болоод араар нь тавиад. би энэ охины аав. Өөр тийшээ нү эсвэл барьцаан дээр 10-ыг нэмж өг. Хэд дээр 10-ыг нэмж өг гээд байгаа юм бэ? 80 сая штэ. Аав гэдэг. Аав. Өнөөдрөөс аав уу. Хүүхдийг өөртөө татахын тулд яах ёстой вэ? Үрийг идэж болохгүй. Гэ чи. Бүгдийг идэ, бүгдийг ид. Арай тийм биш үз. Тэтгэмжийн мөнгийг авах гээд аавынх нь дүр эсгээд Хорвоод муу анхнаар ирэх юм аа. Тийм ээ. Ээжигээ санаад байгаа мó? Чамд үнэхээр сайн юм аа. Нэг нэгнийхээ тайтгарал болно. уучлаарай анх бүртгүүлэхдээ Энэ хүүхэд охины хэлийг ч харахгүй, хүний үгийг ч сонсож чадахгүй. Харж сонсож чадахгүй. Сайн байна. их жаргалтай харагдаж байна. Бурууныхаа үзүүрээр л мэдэрдэг. Хэцүү бол хэцүү, тухгүй бол тухгүй шүү дээ.